Сонин залуу байна. Өө, энэ. Улам муудаад байна гэж байдаг юм байх даа. Ерөөс орохгүй. Хуучин уул нь эндээс 100 шийдэхэд нэг алддаг гэсэн чинь одоо 100 шийдэхэд нэг нь орж байгаа юм уу? Та нэг хэд хоног бэлтгэл хийж буцъя даа. Монголчууд таагүй байл. Бас на бөмбөгөө явуулчих шидэт. Энэ одоо адилхан хар хүн үү? Эй, наа бөө. Энэ одоо спид үү? Hey, come here, man. Hey. My bro, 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 bro. Э, Монгол байсан юм уу? Байсан. Байсан штэ. Би чи харин тэгэл байгаад монголчууд намайг явцсан гээл. Дүүдээ хэлэхгүй яасан юм бэ? Гоё өстэй сэтгэл хөдлөөд. Аа, солиотой. Архид гэдэг. Юу, ми ахтай Америкт аймар байсан. Энд ирээд турж мурцсан юм уу юу? Э? Арай марин шүвийгөөд Яг турсан чинь байхгүй байхгүй. Монгол бас зүгээр штэ. Гайгүй юу? Гайгүй, гайгүй, зүгээр. Энэ хоол унданд нь таарахгүй юм дүү, энэ тоогоош могоош нэрэлгүй агиргүй. Ой ой ой. Хой хой. Тийм штэ, чи ингээд энэ тэнд буцаал яваад байх. Аль тийшээ суу, хоёул нэг жоохон юм ярья. Энэ солиотой. За, speed аа. I show speed. Энэ тэнд бас буцаал одоо Монгол ирсэн буцаал яваад наа. Хэзээ ирэв, хэзээ ирэв? Дүү саяхан ирлээ. Саяхан ирсэн. Та хэр удаж байна ирээд? Би ч бас хөөрхөн удлаа штэ. Тэгээ энд бас Монголын сагсны лиг тоглолоо. Үгүй, Сэлэнгэ Бодомс гэдэг ийм багт орсон байхгүй юу. Тэгээд Монголын лиг чи аймар болсон байна өө. Анх бол ирж байхад юу ажиллаа штэ. Одоо ингээд мултарчгаар энэ монголчууд ч бас жоохон тоогоо больчихсон юм байна. Тоохгүй байна. Тэгээ анх ирж байхад намайг ч аймар хутаж авч онгоцны буудлын дээрээс тосоо зүгээр хүн болгон ирээл яриа аваал. Чамайг яасан нэрээ? Намайг бас шүү дээ яг ийгсэн. Хүүхс аймар угтаж аваад бүгд бүчээл ингээл бүх оронд бүчдэг л дээ. Гэхдээ монголчин бүр аймар бүчээ явуулахгүй. Тэгээд нэг төв талбай дээр би нэг юм ухтаар машинтай буусан. Чингисийн талбай гэдгээ тэр чи. А, тийм үү. Сүхийн талбай ч гэж ярина. Тэгээд тэд дунд чи ингээд бүү олон залуучууд дунд нэг юм залуу юм улаан юм туг муг барьцсан гараад ирдгийг. Яг ч байгаа. Хэн мэдэхгүй тэрийг эргүүлээл зүгээр ингээд. Тэгээд нөгөөхийг би бас барьж барьсан ингээд эргүүлээд хойш акробат ирэхгүй юу? Чи юу? Тий. За. Тэгсэн чинь нөгөө залуу чинь хойшоо дагс дагс намайг ирэх гэж байхдаа газар шааж унаад. Шууд догч юм чи газар. Зүгээр үү тэгээд? Зүгээр. Тэгээ би газар зоогтоо шаагаад унчуугүй юу гэсэн чинь а үгүй. Тэр Чингисийн хөшөөндөө мөргөсөн юм байл шүү дээ. А тэр залуу хойшоо эргэнгүүтээ газар ингэж Чингисийнхаа тэр хөшөөндөө мөргөсөн юм байлээ. Тэгээд удаа чинь нэг юм дээр үеийн баатар хувцастай хүмүүс гарч ирээд сэлэм мэлэм яагаал цавж гад юм яхад байгаа мэдэхгүй. Мохоо мохоо үзээд барилдаж барилдаад амралт мамралтанд яваад би чи эхлээд уг нь тансаг байсан. Чамайг харин нөгөө нэг нохоо шиг хуцаад байдаг болохоор нохоо үзүүлсэн үү? Тэгсэн шүү дээ би очоод тэр хэдэн банкротод би ирлээ би. Рефлекс аач. Тэгээд тийм байсан. Харин тийм ээ. Бас одоо тэгээд ирээд бас нилээд удсан чинь жоохон тоохгүй байна уу юу сүүлдээ. Тэгдэг харин хэлээд нь шүү дээ. Би бүхэл бүтэн энэ лигт нь тоглоод одоо ингээд хүмүүс тоохоо больчоо л. Харин жоохон өөдөө дээ сүүл рүүгээ. Яг би багасаа гарлаа гэж хэлсэн л дээ. Тэгээд яг явлаа мовлоо гэж би бас хэлээгүй шүү дээ. Тэгж яах чинь тэгэл бас хаана байна, бүгийн мүгийн хаана байна те. Тэгээ асууч бас болно шүү дээ юм байхгүй. Өөш би бас Монгол ирээд гоё гоё бас шивээсээр юм болсон. А тийм үү. Тэгээ харъя харъя л да. Энэ харъя харъя. Юу гэж байгаа юу гэж байгаа юу гэж байгаа юу гэж байгаа. За энэ юу гэсэн энэ ятоол гэсэн. Ятоол. Ятоол. Тий. Ятоол. Мэдэхгүй энэ юу гэсэн үг юм мэдэхгүй. Тэгээ энийг хараа. Энийг харж байгаа. G S W. Тий энэ Golden State Warriors гэж байгаа шүү дээ. За тэгээд өөр юу байна? Монгол хүмүүсийн энэ хүн үүрд үүрд тий үүрд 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 Golden State Warriors үүрд. Энэ балаа би сүүлд нь нутг нь ойлгосон шүү. Би ойлгохгүй байна. Би ойлгохгүй байна. Хуруунууд дээр нэг ийм юм шиг үлжээ л гэж. Тоглолт моглолт чинь дууссан бол та энэ зүү хийж байгаа ганцаараа. Би юу? Яг бэлтгэлээ хийгээл бас формоо алдчихгүй гэл бэлтгэл хийгээл явчих шүү дээ. Энэ одоо яадаг газар юм? Энэ араа хараач. Mint Sport Complex. Тий. Би энд байрлаа. Тэр дээд талынхаа хоёр давхар мавхарт нь сайхан байрлал унтаал хоол ундаа энд захиалж идэл энэ доошогоо буурж бэлтгэлээ хийж л. Чи айгуу гоё. Энэ Монголын энэ юунууд чи бүгдээрээ юу яаж байна? Энэ байгууллага компаниуд чи энд дээр ирж тэмцээн уралдаан хийд юм байна. Одоо нөгөө хавар болоход энэ чинь монголчууд айгуу их сагсан дуртай биш. Тийм үү? Тий. Чи харах уу? Харъя л та. За хойлоо тийшээ явъя. За тэгээ. Тэгээ нэг юм болж ууя та. Гоё юм аа. Гоё гоё гоё. Гоё байна. Энэ хаана гэдэг газар гэлээ ахаа. Чи одоо нэрийг хэлээр сайн мэдэхгүй юм да. Энэ монголчууд одоо корпорат, нүхтийн корпоратын яг хойно. Корпорат. Тэр нь корпоратор нь мэдэх юм лээ. Минт биш. За тэр яг. Чи нэг юу гэдэг чи. <coughs> Энэ ресепшн биш үү? Очоод нэг уух юм гээд аваад ирчихдэг. Уух юм аа. Тэ зүгээр ус ч юм уу. Та өөрөө очоод ав л даа. Наа чи бас одоо хэд хоног хамт надаас чи гуйвчаад байгаа юм. Чи нэг За тэгэл та. Бараг өгөхгүй л ах та. Авахыг удаарай. Эй, сайн байна уу? Өө, өгчээсэн хар юм чи хүн зодож байгаа ачих юм. Яах гээд байгаа юм? Нэг ус авчи. Мөнгө. Танихгүй Мөнгө төгрөг байхгүй бол цаашаа яваач тэ нэг харлаасаа хар юм чи. Нөгөө нэг харлаасан юмтайгаа нийлээ яваад нөө. Яв яв яв. Ус өгөхгүй. За яасан. Байхгүй. Гэдэг чи. Өгөхгүй ш. Загнаад шүү дээ. Өө наа чи загнаад тэгээ би чам. За болио болио ана. Дахиж авахгүй. Танихгүй байгаа юм байх та. Танихгүй би чамайг бодохоор намайг танихгүй наа чи өдөр болгон ингээд байн байн ус нэхэд гарнаад их чи уурлаад байдаг байхгүй. Болио болио болио. Дахиад удчихсан болов? Уйдаад байна харин одоо өөр газар л очихгүй бол одоо чи өөр оронд очих уу зөө. За. Одоо Монголоос явъя. Баярлалаа. Хөөш. Ха? Тийш хараа. Хэн бэ? Хэн байх вэ? Дараагийнх нь хар. Ой. Наашир, наашир.